Платформ банкны үдэрдлгүүд нийтийн тээвэр автомашиныг шингэрүүлсэн байгалийн хийгээр хангах ажилд хамтран ажиллах санал тавилаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбайсгалын Газпром банкны удирдлагууд болон албаны бусад төлөөлөгчдөд хамтарсан уулзалт хийлээ. Уулзалтад Газпром банкны нефть хийн төслийн газрын захирал Кариогаз хязгаарлагдмал хариуцлагатай компани ерөнхий захирал Исмело Валидимир Олегович, тус банкны дүгүн дэд ерөнхийлөгч, нефтийн газрын дарга Радино Михаил Юрьевич, орлогч дарга Лавров Леонид Алексеевич хамтарсан компани ерөнхий захирал Борилев Александр Виталович, Улаанбаатар байрлын хий хязгаарлагдмал хариуцлагатай компани төлөөлөг удирдлах зөвлөлийн дарга Ли Ил Гио, Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн захирал Баяр Чимиг, нийслэлийн агаар орчны бохирдлолтой тэмцэх газрын дарга Даваа Жаргал болон бусад албаны хүмүүс оролцлоо. Үндсэндээ автомашины тээврийн хэрэгслээс үүсэж байгаа бохирдол бол одоо өсөж эхэлж байгаа. Хатуу түлшийг байгальд одоо ээлтийн түлшээр солих тал дээр судалгаанууд дээр нь ямар одоо арга хэлбэрээр явах вэ гэдэг нь судалгаанууд илүүх манай мэрэгжлийн байгууллагууд явуулж байгаа. Хоёр орны харилцаа илүү их одоо иргэдийнхээ таатай амьдрах орчин руу чиглэж байгаа. Тэр одоо зүйл дээр илүү их Улаанбаатар хотын зүгээс, хурлын зүгээс, засаг даргын одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа зүгээс байвал бүр их одоо ард иргэдийн маань амьдрал илүү их нөлөөтэй юм ажил болох байхаа гэдэг үднээс бол илүү их анхаарч ажиллахыг хүсэж байна. Хөрөнгө оруулалтын ажил хийх бүх ил зүйлд нь бол манай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлал бүх талд нь дэмжлэг үзүүлж ажиллана. Хамтарсан уулзалтын үеэр Газпром банкны төлөөлөгчид Улаанбаатар хотын иргэдийн шингүүлсэн хий хэрэглээ нэмэгдэж байгаа хэдий ч их үсэр түгээд түлшний хангамж тасалддаг үйлдвэрт сөүтэй зэрэг бэрхшээл байгаа нь судалгаанаас харагдаж байна. Нийслэлийн удирдлагын зүгээс нийтийн тээврийн автобусны тоо хэмжээг нэмэгдүүлж байгалийн хийн түлшний хэрэглээг дэмжих нь чухал болохыг онцолжээ.